Сайн байцгаана уу хүүхд багчууда? Сайн байцгаана уу үзэгчдээ? Ингээд Шинсүүх телевизийн хүүхдийн цаг нэвтрүүлгийн хамт олон маань Монголын цахилгаан холбооны дөрөвдүгээр салбар дээр хөрөлцөн ирээд байна. Ингээд холбооныхоо үйл ажиллагаатай орж танилцъя. Сайн байна уу хаа? Шинсүүх телевизийн хүүхдийн цагаас явж байна. Тэгээд танай дарга дээр ч орж батлахлаа. За хідэн дот айл өрөөнд байгаа вэ? Өөрөө хайртай байна. За баярлалаа. Сайн байна уу? Шинсүүх телевизийн хүүхдийн цагийн нэвтрүүлгийн хамт олон маань ингээд өнөөдрийн нэвтрүүлгээрээ харилцаа холбооны дарамтлах салбарын одоо үйл ажиллагаатай танилцахаар ирсэн байна. Тэгээд та үзэгч хүүхдүүд маань өрийгөө олон те байгууллагынхаа талаар товчхон танилцуулна. За манай байгууллагатай танилцахаар ирсэн нийт хүүхдүүдтэй баярлалаа. За хичээг нь бол Ташмитын Дарима гэдэг. За Монголын цахилгаан холбоо компани Дорн тамхит холбооны газрын даргаар ажиллаж байгаа. За энэ холбооны газартаа бол 17 дахь жилдээ ажиллаж байгаа юм хүн байна. Байгууллага бол эхнээс нь одоо түүхээс нь эхлээд та бүхэнд танилцуулах таатай байна. За хэдлээ хамгийн ихэнд одоо ямар газар төчөж юутэй танилцах хэвтэй лээ? За эхлээд ямар ч исэн хүмүүсээ дуудаадхыг тий. Тэгээд аль газраас нэглэх үү, техникээс нэглэх үү, үйлчлэгээс нэглэх үү тэргээ ярилцжгаад бүгдээрээ гарч танилццгаах уу. За тэг. За эхлээд холбооны газрынхаа үйл ажиллагааг товчхон танилцуулчихъя тий. За тус холбооны газар нь Монголын цахилгаан холбоо компани Дорн тамхит холбооны газар гэж яВДэг байгаа. Албан ёсны нэр маань. За Монголын цахилгаан холбоо компани нь болохоор Монгол улсын харилцаа холбооны салбарын анхдагч компани 95 жилийн түүхтэй. За Монгол улсад харилцаа холбооны салбар үүсч өгсөн 95 жилийн ой маань болохоор одоо энэ 5 сарын 27-нд тохиож байгаа. За энэ ойгт давхцуулаад та бүхэн бас манай байгууллагатай танилцгаж ирж байгаад бас их баяртай байна. За тэгээ юуны өмнө бол холбооны газрын товчхон үйл ажиллагааг танилцуулчих. За та манай холбооны газар болохоор гурван тасагтай ажиллаж байгаа. Нэгдүгээр нь захиргааны аж ахуйн тасаг, хоёр нь техникийн тасаг, гурав нь маркетингийн тасаг гэсэн гурван тасагтай. За техникийн тасаг нь болохоор одоо бүхэл техник тоног төхөөрөмж бүх юм хариуцан ажиллана. За үйлчлэгээний тасаг маань болохоор одоо хэрэглэгчд үйлчлэх одоо цахилгаан холбооноос холбоо компаниас гаргаж байгаа үйлчлэгээ хэрэгжүүлж сурчлах, орлого олох, таниулах тийм үйл ажиллагаануудыг зохион байгуулдаг юм байгаа. За манай ажлын зөвлөлийн энэ дээрээ суудсан байна. Та бүхэнд одоо ажлаа танилцуулахад ингээд бэлэн болоо сууж байгаа. За миний энэ тал сууж байгаа бол манай Ахмад холбоочин Бадам сэтгэж хүн байгаа. Манай үйлчлэгээний албаны даргаар энэ жил ажилласан лээ. АТС-ийн инженер 24 үйлчлэгээний албаны дараа 9 жил. АТС-ийн инженерээр 24 жил үйлчлэгээний албаны даргаар 9 жил ажилласан юм. Ахмад холбоочин байгаа. Тэгээ 95 жилийн ой болж байгаа учраас бас Ахмад холбоочноо урьж өөрийнх нь дуртал дурсамжийг хариулъя гэж урьж авчирсан байнамаа. За дараагийн хүн бол манай маркетингийн тасгийн маркетинг үйлчлэгээний мэрэгчлэн ууган цэцэг гэж хүн байна. За дараагийн хүн нь болохоор манай ахлах нэгтлэн бат чимэг. За дараагийн хүн манай техникийн засгийн ахлах инженер Үүрэн Тиа гэж хүм байна. За ингээд энэ гурван хүн одоо техникийн тасгаас эхлээд мэдээж үйлчлэгээ явуулахад бол холбооны газрыг бол техникээр төсөөлөхгүй, техник байхгүй бол мэдээж энэ үйлчлэгээ явахгүй. Ийм учраас техникээс эхлүүлээд ямар техник тоног төхөөрөмжөөр энэ аймгийн хэрэглэгчд үйлчлэгээ өргөж байгаа юм бэ гэдгийг одоо техникийн тасгаас эхлээд хүүхдүүд тав хүндээ танилцуулъя гэж бодож байна. Ахмад толбоочин Бадам сэтгэгчтэйгээ уулзаад байна. За танд энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээ манай хүүхдийн цагийн хүүхдүүд маань танаас ингээ сонирхсан асуултуудаа асуугаад явуулна. Наа та тэгээ холбоон дээрээ ажиллаад түрүүн бараг 30 хэдэн жил ажилласан гэсэн шүү дээ тий. Тэгээ энэ нэр ажилдаа ерөн хэрхэн одоо анх орж эхэлж исэн бэ тэр талаараа. За би 1975 онд Монгол Улсын их сургуулийн холбооны инженер ангид төгссөн. Монголд дотоод холбооны инженерийг бэлтгэж хэлсний 4-р төгсөлтийн энэ аймаг Дорн тамгийн холбооны 4-р инженер болж би энд төгсөж хуваарлагдаж орж ирсэн хүн байгаа юм. Тэгээ тэрнээс хойш одоо маш олон одоо дээд дунд тусгай мэргэжлийн холбоошд болоод энэ холбооны үйл ажиллагаа явуулж одоо тэр сайхан ажиллаж байгаа.
Тэгээ би 75 онд 70-аас 75 онд их сургуулийн холбооны инженерийн ангид төгсөөд Дорн Тамгийн холбооны яамнаас Дорн Тамгийн холбооны газар ажиллах тамилтыг аваад ингээд ажлынхаа гараг эхэлж ирсэн байгаа. Тэгээ одоо ингээд энэ газараа би 33 жил ажиллаад одоо 2008 онд дунд насныхаа төгсөлт гарсан. Энэ ажиллах хугацаанда бол 24 жилийг нь автомат телефон станцын инженерээр ажиллаж исэн. Мөн одоо энэ хугацаанд бол техникийн тасгийн дарга, телефон станцын инженер, лазин техник хэрэгжлэн янз бүрийн ажлуудыг хийж исэн. Тэгээд холбооны яам татан буугдаж одоо засаг төрийн зохион байгуулалтын дагуугаар Монголын сахилгаан хулуу компани гэж байгуулагдсан байгаа. Тэгээ Монголын сахилгаан хулуу компанийн одоо зохион байгуулалтын өөрчлөлтийн дагуу өөрчлөлгөөний алганы дараг гэдэг одоо үүрэгт ажилд намайг томилон ажилуулсан. Тэр ажил бол одоо явнаас үүдэж гарсан байх гэвэл хэрэглэгчтэй үйлчлэх, үйлчлэгээ боловсруулах, болох соёлтой үйлчлэх, хэрэглэгчийн хүндлэх, дээдлэх, хэрэглэгч бол хаан гэсэн одоо ийм өр яг одоо тэр гэдэг шүүлж исэн. Тэгээд энэ Дорн Таймагта манай холбооны газрын үйлчлэгээний алба бол анхны одоо үйлчлэгээний ажилтнуудын формыг хэрэгжүүлж эхэлсэн. Чигт одоо ажиллах. Мөн хэрэглэгчтэй одоо ээлэг дотн харьцах одоо тэр үйлчлэгээг одоо танд яугаар туслах уу? Одоо таны одоо үйлчлэгээ хангалттай болсон уу хүмүүжлэн хэрэглэгчийн одоо тал дээр ажилладаг тийм үйлчлэг Дорн Таймагтаа бол анх нэвтрүүлж ажиллаж эхэлсэн юм аа. Тэгээ эннийхээ дагуу би одоо Монголын сахилгаан холбоо компанийн одоо тамисны дагуу Сингапур улсад би сургалтанд явж ирсэн. Үйлчлэгээний ажилтны одоо сургалтанд. Тэгээд ингэж ажиллаж одоо үйлчлэгээний би инженер гэдэг бол техникийг одоо зохион байгуулж, техникийн одоо зүй тогтол, техникийн одоо үйл ажиллагааг үтэрдэг ажил байсан бол би тэрний одоо өөрчлөлт хүнтэй ажилладаг юм ажилд оцсон байгаа байхгүй. Тэгээд ингэж ажиллаад ингээд би 2008 онд төгсөлт гарсан байгаа. За манай хүүхдийн цагийн хүүхдүүд маань одоо асуух асуулт байна. За. Энэ ажлыг хийхэд тань хамгийн хэцүү зүйл юу вэ? Мэдээж сургууль төгснөхөд дараа бол би ажлын туршлага байхгүй мөн одоо хүүхчийг дөнгөж төгссөн оюутны ширээнээс буусан юм хүн ажиллахад бол бэрхшээл байлгүй яах вэ? Тэр үед бол 75 он гэдэг бол тэр үеийн холбооны одоо телефон станцын багт амж 1000 хэрэглэгчтэй газар доогуурх шугам болвол ерөөсө сөөхөн зөвхөн одоо энэ цай болсон хотын зүүн орёоныг хангасан 400 хосын кабельтэй баруун талдаа гол нь амьдэрдэг хүмүүс нь утас хэрэглэгч одоо утас нь бол технологийн дагуу биш одоо тасардаг хэмхэрдэг газар ухаж кабелийн маань гэмтээдэг утас маш их гэмтдэг байсан. Тийм байдал дээрээс болоод хүнд маш их загнуулна, зэмлүүлнэ. Одоо тэр үеийн одоо захиргаадлын үе байсан болохоор аймгийн намын хороо гүйс захиргааны дарга нарт дуудаж өрөөнд нь одоо зэмлүүлнэ. Арга хэмжээ хоолно. Янз бүрийн юмн дээр буусан байна. Тэгээд тэр болгонд л одоо шантарч байсан үе би яах гэж одоо юм одоо яаж би ингэж хүн загнуулж явах уу хүмүүжлэн элдвээ юм одоо их бодогдож тэр тухайн үедээ бол бас л бэрхшээлтэй маш их тулгарч исэн гэсэн ч одоо тэгээд зоригтой ажилласаар одоо ажлыг бүр гартаа авсан. Би бас тодорхой хэмжээний хүмүүсийг удирдах ажилладаг. Телефон станцын ээлжийн дөрвөн техник, хоёр оператор, мөн кроссин техник, кабель шугам, кабель шинэг, хоёр монтёр гэдэг ийм хүний бүрэлдэхүүнтэй нэг тасгийн удирдлагад ажиллаж исэн байгаа. Тэгээ одоо сүүлдээ ажлын дадлаг туршлагатай болсон. Ер нь хүний ажил шилжэхдээ одоо бэрхшээл тохиолдохгүй юм шиг хүнд ер нь байхгүй шүү дээ. Тэр болгоны ганцхан ялж гарддаг. Тэрний хэмжээгээр дадлаг суудаг ажлын. Тэгж явж байгаад одоо ингээд тийм л одоо бэрхшээлүүд байсан да. Зовлон жаргал хослсон энэ хорвоод хүнийг баярлуулж хүний хүслийг биелүүлж ингэж явах шиг одоо холбоошин хүний одоо баяр баясгал нь тэнд байдаг. Яагаад гэж алс одоо баруун баян үлгүй аймагт ахトゥнөр нь одоо өвдөж зовсон байхад дорнтын сүмбрөөс холбоо бариулж бид нар тэр хүнийг уулзуулж уушруулж одоо ахトゥнөртэй мэдлсэж баяр жаргалын хуваалцж байгаа тэр л үед тэр хүний баяр энэ сарыг гэрэлтсэн сарыг харах шиг одоо тийм баясгалантай үе хүнд байдаг.
тэр үеийн хөл өвшин зовлон тусаад одоо байж яхад холбоо харилцаа тасарсан үед бид нар бол одоо маш их хэсүү байдалд ордог. А тэр үед бол уц харилцааг нь залгуулад а тэр өвшнийг одоо эмчнэр одоо он шин хэлдэг юм уу? Тийм байдлаар одоо хэл мэдээ авалсаж аварч исэн. Төмөр мөмөр гарах юм уу? Ян зүрийн байгалийн гамшиг болох үед холбоо харилцаа шиг одоо тийм шухал юм байдаггүй. Тийм л ямар холбоо барьж бүхэл одоо мэдээ мэдээллийг саялсаж исэн. Энэ л одоо үеиг бид нар амжуулж тэр бүх холбоог нь барьж чадсандаа маш их баталтай бахарх шийдэх холбоогоор. Хамгийн баяртай үед юм байна. За ингээд Шинсэг телевизийн хүүхдийн цаг нэвтрүүлгийн хамт олон маань холбооны газрын техникийн дасагт хүрэлцэн ирээд байна. Ингээд та хүүхэд охчуудаа эхлээд өөрийгөө танилцуулаач. За холбооны газрын ахлах инженер Үрэнтия. За тэгээд энэ техникийн дасаг маань болохоор яг ажлынхын чиг үүрэг нь юу вэ? Ажлынхаа талаар үзэгч хүүхдүүдтэй танилцуулбал. За ерөнхийдөө бол холбооны газрын бүхэл техниктэй холбоотой бүхэл одоо асуудлуудыг шийддэг гэсэн үг. Техникийн гэмтэл саатал тэгээд бүрэн бүтэн ажиллагаа бүгдийг энд зохицуулаад ажилладаг. За энэ техникийн дасаг маань яг хэдэн хүний бүрэлдэхүүнтэй вэ? Одоохоор 6 хүн. 3 сурчин, 1 мэдээлэл технологийн инженер, 1 кабелийн телевизийн инженер, тэгээд ахлах инженер би урах. Одоо бид бүхэнд өдөр тутмынхаа ажилласаа танилцуулаач. За ерөнхийдөө энэ өрөөнд бол 3 инженер гурлаа суудаг. Тэгээд инженер 75-108 гэсэн утсанд ажиллаад тэнд дээрээ дуудлага аваад инженерээсээ ирсэн дуудлагуудаа телефон, кабел гээд хуваарлаад засварчтайг явуулдаг. 3 засварчныхаа нэг нь телефондоо яваад 2 засварч нь кабелийн телевизийн гэмтэлд яваад. Тэгээд өдрийг ер нь хичнээн ажиллаад дуусгадаг та. Ер нь өдөрт ер нь хичнээн дуудлага ирдэг бай. Тэгээд яг ямар гэмтэлүүд гардаг юм бол? Оо янз бүр. Тэгээд ерөнхийдөө ихэвчлэн одоо кабел дээр хич одоо хийлж мэдхгүй дээ. 20 дуудлага өдөртөө 20 дуудлага. Тэгээд тэрнээс дээш ерөнхий гэмтэлгээд тэр болгоныг засна. Өдөрт нь дуусгах нь ямар ч гэсэн ирсэн гэмтлүүдээ бүгдийг дуусгаад бодог. Ажлын цаг дууссан байсан ч гэсэн. Тэгээд ерөнхийдөө ажиллах цаг маань хідэн цагаас хідэн цагийн хооронд байдаг өдөрт. Өглөө 8-аас 17 цаг. Өдрийн цаг нь 12-аас 13 цаг. Тэгээд хэрвээ өдөрт ирсэн гэмтэл нь дуусаагүй бол 17 цаг заавал буухгүй. Ямар ч сэн гэмтлээ дуусгаад засаж дууссан анаа. За одоо техникийнхаа тасагтай танилцж дууслаа. Тэгээд үргэлжлүүлээд юутай танилцах вэ? За одоо энэ шиг кабелийн телевизийн бүх төхөөрөм тоног төхөөрөмж байгаа. Өрөөрөө очиод танилцсан. Энэ кабелийн телевизийн инженер байна. Кабелийн телевизийн инженертэй зөвлөж байгаа. Өөрөөр танилцъя. За. За бүгдээрээ гарч кабелийн дискийнхаа дискийнхаа танилцъя. За хүүхдүүд бид бүхэн одоо үнэхээр сонирхолтой нэг өрөөнд орж ирээд байна. За юуны өмнө та үзэгч хүүхдүүдэд өөрийгөө танилцуулаач те. Мөн кабелийн инженер хүн одоо ямар ажил хийдэг вэ? Намайг Мөхтэй гэдэг. Кабелийн телевизийн инженераар ажилладаг. Кабелийн телевизийн инженер болохоор бүх одоо кабелийн телевизүүдийн суугийг хийдэг. Тэгээд бас одоо хаана ямар гэмтэл гарч ирнэ, яаж нэгж нь тэр болгонд ер нь бол цуг яваад үзэн засварчтайгаа. За та ажиллаад хэдэн жил болж байна вэ? 8 жил ажиллаж байна. Холбооны газар. За одоо энэ ард байгаа зүйлсийн талаар та үзэгч хүүхдүүд маань тайлбарлавал те. За энэ бол модулятор. Эднэр бол ингээд бүлэ аврагч. Тус тусдаа нэг нэг суугих гэсэн үг ингээд хосоор явдаг. Энэ жишээ нь одоо UBS-ийх, тэгээ энэ 25 дугаар сүгдлээс, ингээд TVUS, ETV, C1 гэдэг одоо хэрлэн кабелаар гардаг бүх сүгүүдийн хүлээ авагч нар байгаа гэсэн үг тийм. Бүгд байгаа Орос, Монгол бүх сүгүүд гэсэн. Бүгд ингээд яг нэг сүгэл, нэг модулятор, нэг хүлээ авагчтай л явдаг. Өөр энэ чиг энэ бол шилэн кабелийн төхөөрөмжт. Бас энэ манайх чинь болохоор зарим байшингуудтай шилэн кабелаар очдог байхгүй юу? Аха. Шилэн дөрөвний дэж хөө. Аа, наад чинь бол интернет их. Аа. Тийм, интернетийн эднэр бол 5 см тийм шилэн кабелаар нүүдэн дээр очдог.
хол байшин годдог шүү. А энэ бол зүгээр яг юу л ахгүй дорнтын бүх сувгуудын медиа конвертрууд байгаа гэсэн. А зөвхөн энэ ч бол дорнтын сувгууд яг л. Энэ болгоо бусад одоо дэдэ ширцдэг. Ааха дэдэ шаарсан. Тий бус сувгуудын гэсэн. За өргөжлүүлээд бид бүхэн одоо юу дэж танилцгал те. А тесэр өндөж танилцгаа. За үлдэн шээ. За бид нар яг одоо ингээд айгүй их дуу чимээтэй өрөөнд ороод ирлээ. Тэгээд яг ямар өрөөнд ороод ирснийг одоо үзэж өгдөртэй тайлбарлаач. За энэ өрөө маань гол одоо телефоны суурь утасны төхөөрөмж гэсэн үг. АТС станц нь энэ станцгүй бол суурь утас ажиллахгүй гэсэн үг. Гол одоо айлгууд дээр үүдэг тийм хамгийн гол чухал АТС станц гэсэн үг. Одоо энэ арт байгаа нэг төхөөрөмжтэй танилцуулал энэ яг ямар учиртай яах зорилттой төхөөрөмж юм бэ? Энэ бол одоо энэ олон төхөөрөмжүүдийг мэдээж тавгаар цахилгаанаар ажиллаж байгаа. Хаална. Аа тэгээд шаланд ороод хөргөх зорилттой. Аа кондишн гэсэн. Аа нэг зүйл кондишн. Тий, одоо энэ шаланд ороод бүх юунууд нь төхөөрөмж чинь доороос нүхтэй байгаа. Тэрүүгээрээ энэ кондишн чинь хөргөдөг доороосоо дээш нь. Энэ бол юу вэ? Шулуудлагч хижээл нэм гэсэн. Энэ доктор тэгээд тус тустай. Уртлаас нь ахгүй энэ ардлын энэ юу их ч модул уу? Модул аа. Энэ модулууд нь тэгээд яг зөвлөлттэй юм л зөвлөлт. Цэг одоо эднэр л байхгүй бол одоо нэг нь л дутуу ажиллах юм бол ажиллахгүй гэсэн. Бүх одоо харилцаа бүх одоо нэг сөрөө утсан сүйтэй. Сөрөө утсан тийм. Аа зүгээр. Байх шаардлагатай станц уу гэсэн. За дээш. Нэг нь ажиллахгүй бол тэхөө өгөөд Энд тэгээд энэ төхөөрөмж маань тэгээд одоо нийт хүчин чадал нь одоо хичнээн одоо суурь утсыг ажиллах чадалтай. 2300. Одоогоор тал нь ажиллаж байна. Одоогоор л 1000 гаруй одоо суурь утс ажиллаж байна тийм. Албан газар хувь хэрэглэгч манайх ч нөгөө суурь утсаар дамжуул суурь утсны шугам орж иж интернет үйлчилгээ үзүүлдэг учраас интернет ахын тул суурууц тавих хэцүү шүү дээ. Тийм учраас одоо суурууц маш чухал гэсэн үг. Суурууц байж ч интернеттэй байх хэрэгсэл. Тэгээ одоо бидний дараагийн орж танилцах газар. Дараагийнх маань одоо энэ өрөөндөө орж танилцъя тийм ээ. За энэ АТС байж суурууц ажиллана. А тэрнээс гадна энэ хоёр компьютер дээр бол суурь утасны ха дугаарыг үүсгээд тэгээ үүссэн дугаараа дараагаар энэ цогцур дээр сүлжээд хийж одоо хэрэглэгч рүүгээ өгдөг гэсэн үг. Хэрэглэгч рүүгээ хамгийн ихний алхам. Одоо энэ олон утаснууд ингээд сүлжээ байхгүй бол тэр суурь утас ажиллахгүй. Энэ олон утаснууд нь болохоор одоо суурь одоо утаснуудыг холбосон гэсэн үг. Тэгсэн үг. Нэг утас нь нэг 7058-тэй дугаар гэсэн үг. Нэгээр яг хаа А те энэгээр энийг аа ингээд сүлжин гэсэн үг байна. А те нэг утас байлаа гэхэд эндээс өгч. Дарагч ахгүй юу? Энэ утсаа одоо сүлжихийн тулд энэ дарагчийг ашиглана гэсэн үг. Энэ улаантай талын таслан гэдэг ингээд цаашаа сүлжээ дараа. Одоо энэ холбоостой гоцнууд нь болоо бүгд одоо ажиллаж байгаа. Цөөр утсан гэсэн үг тийм. Тэгээ одоо энэ ч нэг утсад нь гэмтэл гарах юм бол одоо тухайн айлынхын ч юм уу албан байгуулгын утас ажиллахгүй үү гэсэн үг тийм. Тэгээд энэ ч нэрэд одоо утсан гэсэн ингээд засаа. Тийм. Ингээч одоо утас сүлжэхэд одоо хэцүү юу эсвэл амархан уу? Амархан гайгүй.
ажиллаа мэлдэг юм бол хэлчихсэн. Эхлээд л одоо суур хуцны гэмтэл өглөө гэхэд 108 дээр дуудлага ирээд гэмтэл өглөө эхний ээлжид энийга шалгам сүлжээнд байна уу багхгүй юу сүлжээндээ хамгийн гол нь зөөмөр нь гарч ийнэ үгүй гэдгийг шалгаад тэгээд дараагийн ажил нь бол хэрэглэгчдэр өөр төр нүцэн тэгж л байна. За манай холбооны газрын үйлчлэг маркетингийн засаг. За маркетингийн засаг нь 4 оператор те. За та хэдүүл мэдэх бах те. За манай энэ 4 операторууд өглөө 7 хоногийн өглөө 8-аас 22 цаг хүртэл өдөр болгон тасралтгүй ажиллаж байгаа. За энэ операторуудаар бол утас, кабель, интернетийнхаа төлбөрийг авдаг. Утас, кабельтай аль байна та төлбөрөө төлж үзсэн үү ер нь? За энд төлбөрөө төлөөд хэрэглэгч маань төлбөрөө төлөх нь шүү дээ. Одоо утас кабелийн мөнгө гарахаар энэ төлбөрөө төлөөд эндээс нөгөө суглаатай ий баримт гэдэг шүү дээ. Нөгөөтийн тэр баримтаа авна. За тэр дэлхийн оператор дээр болохоор интернет кафе болон электрон шуудан, цахилгаан, факси үйлчилгээ зэргийг үзүүлдэг байгаа. За ийшээ явна. За манай үйлчилгээний маркетингийн засгийн бас нэгэн хэдэг юу үзүүлдэг үйлчилгээ бол интернетийн үйлчилгээ байгаа. Интернет кафе. Интернет кафе суудаг үстэй те? Суудаг. За интернет кафе суугаад одоо ер нь ихэвчлэн ямар мэдээлэл авдаг вэ? Ихэвчлэн хичээлийнхээ талаа. Аа манай интернет кафенийд нэг дор 15 хүнд үйлчлэх боломжтой. 15 компьютертэй орчин үеийн тэгээд өндөр хурдны интернет үйлчилгээ интернет кафе байгаа. Интернет кафед одоо залуучуудын цагийг зөв болгосон өнгөрүүлэхтэй мэдээллийн 100 одоо мэдээллийг авах ийм зориулттай шүү дээ тийм. Тэгээд мөн одоо скайнер дах хэвлэх гэдэг мөн бусад үйлчлэгийг бас үзүүлж байгаа. За. Ингээд холбооны газрын үйлчлэгийн засаг маань хэдэн онд маркетингийн алба маань ер нь бол холбооны газар байгуулагдаад хэрэглэгчд үйлчлж эхэлсэн үеэс л эхлээд үйлчлэгийн алба нэртэй байж байгаа. Одоо бол маркетингийн алба үйлчлэгээ сурталчилгаа хэрэглэгчтэй одоо бүтээгдэхүүн үйлчлэгээ сурталчилгаа тийм энэ зах зээлээ дагаад одоо алба маань ингээд нэр нь одоо өөрчлөгдсөн байна тийм. За үйлчлэгийн операторууд маань одоо өглөө 8-аас орой 22 цаг хүртэл гарахтаа ээлжтэй ажилладаг байгаа. Өглөө 8 цагт гарсан ажилтан маань өдөр 15 цагт буугаад дараагийн үйлчлэгийн ажилт 15-аас орой 22 хүртэл ажилладаг байгаа. Тэгэхээр амралтын өдрөөр амрахгүй нэ шүү дээ. Хэрэглэгч ирээд манад хизээч хамаагүй ирээд мөнгөө төлөйгөө л манай одоо үйлчлэгийн юу болоод ингээд ажиллаж байгаа нэ оператород маа тий. Баярын өдрөөр хамаагүй ажилладаг байгаа. Интернет одоо хэрэг хүмүүс үйлчлэх үүтэй. Аха. За энэ кафегаар одоо нэг дор 15 хүн үйлчлэх чаддаг гэсэн чинь тэгээ өглөө 8-аас эхлүүлээд орой 22 хүртэл нэг ойролцоогоор бол нэг 110 хүн үйлчлүүлдэг. Тэгээд одоо бүх юугаар танилцуулсан байна шүү дээ. Одоо веб камер байна, чихвч байна тэ. Тэгээд одоо хамгийн хурдан одоо интернет урсгалыг одоо манай энэ холбооны үйлчлэгний энэ кафед л байгаа гэж ойлгож байна за. Одоо нөгөө хуучин бол манай холбооны зааж энэгээр ингээд таслагдаад энд ч ингээд үйлчлэгний операторууд нь суугаад ийшээгээ заалдандаа үйлчлдэг гэсэн шүү дээ. Одоо бол тэр нөгөө уцаар яриулдаг одоо хүн болгонгаар уцтай болсон учраас манай дээр ирээд уцаар яриулдаг бол ачаал буурсан. А тийм учраас одоо энд ч нөгөө залгач хуучин ингээд айгүй олноороо суугаад залгадаг байсна бол болцсон байхгүй. А мэдээж уцаар яриулдаг үйлчлэгээ мөн бол байгаа. Хэрэглэгч ямар нэгэн байдлаар нэгжгүй болсон ч юм уу те. Яралтай ярих шаардлагатай болоод манай энэ дээрээс ирээд зүгээр уцаар ярьж болно. Тэр яриулах бол үйлчлэг байгаа. А зөвхөн нэг ачааллын хувьд бол нөгөө гар утастай хүн болгон гар утастай болцсон учраас уурсан баг. Тэгээд явахтаа хүмүүс одоо төлбөр мөнгө төлөх үү? Төлнө. Одоо хэдэн минут ярдэн тэ минутынхаа тарифаар батгдсан тарифаараа 1 минут нь одоо гар утсаар 150 төгрөг шиг юм уу тэ 150 төгрөгөөр ярддаг байхгүй. Тэгээд мөнгөө төлөөд хэдэн минут ярна тэр мөнгөө төлөөд яв. Урд нь ч гэсэн одоо хэдэн минут ярихад яг тэрнгүүрээ мөнгөө төлөөд явдаг гэсэн шүү дээ тэ. Тий. Аа үйлчлэгний оператороод маань л яриулна да. За манай холбооны газар ямар ямар үйлчлэгээ явуулдаг та нар мэдсэн үү?
За суурь утасны үйлчилгээ байна тий. Суурь утасны үйлчилгээ, кабелийн телевизийн үйлчилгээ, одоо интернетийн үйлчилгээ, за мөн одоо лавлах үйлчилгээ байж болж байна тий. Тэгээд сая манай хамгийн сүүлд нээлттэй хийсэн MIP дата гэсэн бас үйлчилгээ байгаа. Энэ үйлчилгээ маань бас хэрэглэгчдийн сонирхолд их нийцсэн сайхан үйлчилгээ байгаа. Энэ үйлчилгээ Миф тал гэдэг үйлчилгээ бол интернетээс суурилсан суурь утасны үйлчилгээ. Одоо ингээд гар утсанд аппликейшн суулгадаг байхгүй юу? Одоо сүүлийн үеийн нэг Android утсан шүү дээ, тэр утсан дээр аппликейшн суулгаад тэгээ интернеттэй 3G юм уу адил вайрлс нь орцсон байх юм бол дэлхийн хаанаас ч хамаагүй одоо Монгол руугаа хамгийн хямд ярах үйлчилгээ. Одоо ингээд аппликейшн суулгах чинь тийм үү? Тэгээд эндээс суулгацсан байж байгаа одоо хамгийн ойрхон ишиг хятад Манжуур явъя л да тий. Манжуурын нэг цайны газар төчөлд байрласан асаалаа. Тэгээд шууд гар утсаар Монгол дотор ярьж байгаа юм шиг ингээд гар утсаар 40 төгрөг а суурь утасныхаа сүлжээнд хоорондоо бол үнгүй ярьдаг үйлчилгээ. Тий. Тий, энэ үйлчилгээ бол их эрэлттэй байгаа. Тэгээ энэ үйлчилгээний талаар босод үйлчилгээнийхээ мэдээллийг бас манай үйлчилгээний операторуд маань өгж суул. Мөн шинэ хэрэглэгчтэй гэрээ байгуулна. Одоо кабелийн телевиз тавиулъя гэх юм бол манай энэ операторуд дээр ирээд гэрээгээ байгуулах нь шүү дээ. Тэгээ үйлчилгээ юм. Холбооны газрын ер нь үйлчилгээтэй холбоотой бүх төрлийн мэдээлэл үйлчилгээг бол манай маркетингийн бас хариуцж үйл ажиллагаагаа явуулж байна. За өөр сонирхож асуух юм юу байна? За энэ манай пакси үйлчилгээ тийм. Одоо энэ пакси үйлчилгээ гэдэг чинь юм шүү дээ. Бичгэн ийм мэдээллийг утсаар дамжуулж байгаа байхгүй суурь утсаар дамжуулж байна тийм. За одоо ингээд Улаанбаатараас хүн одоо диплома явуулж л тийм тийм. Манай Дорнт аймгийн холбооны газрын паксийн дугаарыг хийгээд цаана ингээд диплома одоо ингэр ингээд хийдэг байхгүй. Тэгэхээр одоо манад одоо тэнд яг одоо явууллаа манад яг тухайн цагт үе дээр нь хонж өнжихгүй шууд ирдэг юм байхгүй. Тэгээд энэ ингээд пакс гэж ирж штэ. Эндээс мөн адилхан хэрэглэгчид бол нөгөө хот руу явуулах бол энэ чухал шаардлагатай бичиг баримтуудаа энэ гүрэндээс пакс гэдэг байгаа. Ааха эндээс явуулал одоо үзүүлэлтөө таалаг. Нэг такси юу хэрэгч юу нэ? Одоо энэ явуулах юм чинь ийм текстэн хэлбэртэй ийм цаасан дээр бичгтэй байх нь шүү дээ. Дараа өрөөний явах байгаа. Юу төв шиг өрөөс явчихгүй дээ. Та ингэ хийх нь шүү дээ. Хараад өгөхтэй. За. Ата дуудаж байгаа зү тий? Утас дуудаж штэ. За ингээд энэ дуугарч энэ паксийн дохоо өгж байгаа байхгүй пакси аппараттай бол энэ дохоо өгөн за. Аа ингээд одоо ингээ явуулж штэ тий? Энэ одоо ингээ одоо Улаанбаатарын төв шууданд шууд очиж байгаа гэсэн үг. Одоо цаана нэг уншигтад гарахаар ийм цаасан дээр ингээд хөвлөгдөөд гараад ирхэнэ шүү дээ. Тэгээд эндээс явуулсан таксихаа материалыг Улаанбаатарт байгаа хүн одоо эндээс явуулгууд нь шууд эндээс авдаг байна шүү. За цаг алдалгүй бичиг баримтаа явуулж байгаа л үйлчлэл байхгүй юу? За ингээд явуулсныхаа дараа энэ өөрөө цаанаасаа нөгөө 7 минут 7 секунд явсан гэдэг бүх юунд гараад ирдэг байхгүй юу? Тоон тэгэхээр тэрнгүүрээ тарифчлуулаад хэрэглэгчээсээ мөнгө авдаг байхгүй юу? Энэ адилхан энэ хоёр адилхан пакс. За баярлалаа. Манай холбооны газарт ярьж танилцсан хүүхдүүд та бүхэнд сорилын өндөр амжилт хүсье. За баярлалаа. Танд ажлын өндөр амжилт хүсье. За баярлалаа. За ингээд Шинсог телевизийн хүүхдийн цаг нэвтрүүлгийн хамт олон маань Монголын цахилгаан холбоо хувьцаат компани Дорнт дэх одоо холбооны газарт танилцлаа. Үйл ажиллагаатай танилцж дууслаа. Ингээд Дарима захиралтай одоо Дорнт холбооны газрын хамт олондоо баярлалаа. Ингээд удахгүй болох одоо Монголын цахилгаан холбоо өсч үгчсний 95 жилийн одоо ой мэндийг одоо энэ хамт олонхын доор хөргөж байна. За хүүхэд багчуудаа манай энэ удаагийн хүүхдийн цаг нэвтрүүлэг маань үгээр өндөрлөж байна. Дараагийн дугаараар уулзлаа. Төр баярлалаа.